Гепатит С-ийн цусаар дамжин халдварладаг вирус бөгөөд дараах замаар халдварладаг тухайлбал цус сэлбэх, шүд эмчлүүлэх, зүү тариур хуваалцах замаар эсвэл төрөх үед эхийн цусаар дамжин халдварладаг. Уг вирус нь элэгний эсүүд рүү нэвтэрч дотор нь амьдардаг. Хэрэв өвчтөн эмчилгээ хийлгэхгүй удаан явбал ялангуяа согтууруулах ундаа тогтмол хэрэгэлдэг бол эхлээд фиброз, дараагийн шатанд цирроз үүснэ. Цаашлаад ноцтой тохиолдолд элэгний хавдар үүсгдэг. Энэхүү өвчин нь маш удаан олон жилээр үргэлжилдэг ба голцоо халдвар авсан хүнд шинж тэмдэг илэрдэггүй. Зарим тохиолдолд ядархаас гадна сэтгэл гутралын шинж тэмдэг илэрдэг. Та халдвар авсан байж болох ч олон жил үүнийгээ мэдэхгүй явах боломжтой. Тийм ч учраас үүнийг чимээгүй өвчин гэж нэрлэдэг. Та өөрийгөө вирустэйгч мөн эсхийг тодорхойлох цорын ганц зам бол цусны ерөнхий шинжилгээ өгөх юм. Энэ нь таны эрүүл мэндээ хамгаалах цаашдын эмчилгээний эхний алхам болно. Яагаад гэвэл гепатит С вирус илэрсэн хүн эмчийн байнгын хяналтанд ордог. Одоо үед вирусын бүүмэнд байх энхэд шууд нөлөөлдөг эмчилгээ бий болсон бөгөөд энэхүү эмчилгээнд элэгний ямар ч шатны гэмтэлтэй хүмүүс хамрагдах боломжтой. Уг эмчилгээ нь 95%-аас дээш тохиолдлуудад үр дүнтэй байгаад зогсохгүй, мөн гаж нөлөө багатай. Энэ нь та эмчилгээний явцад өдөр тутмын ажиллаа хийх боломжтой гэсэн үг юм. Эмчилгээ 2-оос 3 сар, ховор тохиолдолд 4-өөс 6 сар хүртэл үргэлжилдэг. Вирусын энхээ устгагдсан бол дахин үрждэггүй бөгөөд элэгний гэмтэл зогсох, зарим тохиолдолд уг вирусээр үүссэн гэмтэл эдгэх боломжтой. Өвчтөн эдгэрсний дараа вирусээс үүдэлтэй ядаргаа арилж өөрийн нэрч хүчийг дахин олж авдаг. Вирустэйгч байхаа болсноор тэд халдвар дамжуулахгүй ч дархлаа үүсэхгүй учраас дахин өвчлөх боломжтой. Одоо үед гепатит С эмчлэгддэг болсон учраас та үзлэгт хамрагдаарай. Энэ бол эрүүл мэндээ хамгаалах хамгийн чухал эхний алхам юм.